2012 онд анхудаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэсэн бодлого явуулдаг тэдний эрхшгийг хамгаалсан хүн амын хүчил нийгмийн хамгааллын яам байгуулагдаж байсан. Ингэснээр өнгөрсөн хугацаанд ямар нэгэн хуулийн завсарт хавчуулагддаг байсан хөгжлийн бэрхшээлтэй иргэд өнгөрсөн 4 жилийн хугацаанд бие даасан тэдэн зориулсан маш олон хууль батлуулж чадсан гэдгийг Баянгол дүүргийн 8000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөлд уулзах хоёр улсын хурлын дарга Арсен намын даргаын фолд онцолж байсан юм. Бүхэнд зориулан анхаарал тавьдаг, бодлогыг боловсруулдаг, хэрэгжүүлдэг улсын хурлаар маш олон хууль батлуулсан. Тэгээ ямар ч гэсэн өнгөрсөн 4 жилийн ажлыг маш амжилттай хийсэн. 4 жилийн өмнө сонгуульд олонх болоогүй ч гэсэн олоолаа болсны үр дүнд Эрдэнэ сайдаар та бүхний ажлыг хөөцөлдүүлсэндээ арчилсан нам туйлын баяртай байгаа. Баяр хүргэе. 2012 онд Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам байгуулагдсанаар зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд зориулсан дотоодын их үйлсвэртэ 27 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Мөн Азийн хөгжлийн банк болон Хятадын засгийн газрын буцалтгүй тусламжингээд тус бүр 60 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг шийдсэн бөгөөд энэ их үйлсвэрээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд зориулсан томоохон төвүүдийг барих гээд хийх ажил олон байгааг салбарын сайд Эрдэнэ хэлж байсан юм. Өнгөрсөн шилдэг хүүхдэд зориулсан хөгжлийн үндэсний төвийг барих ажил эхэлж байна. За мөн сая Азийн хөгжлийн банктай гэрээнд гарч зурлаа. Ирэх дөрвөн жил бид нар одоо энэ мөн 60 тэрбум төгрөгөөр одоо өнгөрсөн шилдэг хүүхд иргэдийн хөгжлийн төвүүдийг барьж байгуулна. За мөн одоо энэ чадах хөгжүүлэгч чиглэлийн сургалтууд явуулна гэдээ ирэх дөрвөн жил бол хийх ажил маань нэлээд байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд өөрсдийн нэр хашигыг хамгаалсан бодлого боловсруулдаг бие даасан яамтай болж маш олон хууль батлагдсанд уулзалтанд ирсэн иргэд амцайтай байлаа. За хууль батлагдаж цаасан дээр буух нь нэг хэрэг, одоо үргэлжлүүлэн хэрэгжүүлэх хэрэгтэй гэж байлаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэдийн сэргийн засалтын хүүдийг дүүрэг бүрт байгуулна гэсний эхнийх нь Баянгол дүүрэгт баригдсан байна. Хамгийн хөгжлөл нийгмийн хамгааллын яамд юухээр Монголын төвхөнд анхудаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудлыг хариуцсан ийм хилцс ажиллаж эхэлсэн. За ийм тогтмол үйл ажиллагаатай хилцс ажилласны үр дүнж байх, ер нь дээрэс нь энэ хүмүүсийн бас бодол сэтгэлж байх, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо оролцоо, хүсэл мөрөөдөл эндрийг нийцсэн хууль анхудаа бол энэ жил одоо гарсан байж байгаа. Хууль гарах бодлогын бичиг баримт одоо ингээд сайхан бичиг баримт гарах нэг ажил, одоо энийг яг амьдрал дээр буулгах, айлын гэрийн хаалгаар оруулах, хүний амьдралыг хүргэх нялзах үйл ажиллагааг бол юухээр одоо хийх хэрэгтэй байгаа шүү. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэдийн сэргийн засалтын хүүдийг дүүрэг бүрт байгуулна гэсний эхнийх нь Баянгол дүүрэгт баригдаж байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сургуулийн хувьсах зардлыг 2 дахин нэмж өгч байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авах, ажлын байрандах бүх төрлийн ялгарлыг арилгаж, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрийн таатай орчин бий болгож өргөжүүлэх асуудал нь Арчлан намын мөрийн хөтөлбөрт тусан хэмээн Улсын хурлын дарга Арчлан намын дарга энэ хөл уулзалтын үеэр хэлж байсан юм.